Доорх гарчгийг харсан бол наашаа анхаараарай. За, доорх гарчган дээр юу гэж байсан бэ гэхийг та нар аль хэдийнээ уншаад мэдчихсэн байх хаа. Цүнх тэгээ бас пеналаа танилцуулах болно. Yes. Бид хоёр үеэлүүд байгаа шүү. За, жоохон өөртөө танилцуулъя. За, би Дөлгөөнөөгийн үеэлэгч. Дөлгөөнөө Гэгэнэгийн үеэл дүү. Зүгээр нэг л дүү. Тэ. За, танилцуул. За, тэгье. За, би өөрөө болохоор ингээд юм авчраагүй. Тийм, мартчихсан. Би зүгээр эднийг л хэлж байгаа л байна. Тий. За, чи өөрөө танилцуулна шүү Үгүй, энэ хамт ээ шүү. За. За, энэ ямар ч чинь энийхээ За, энийг ийм ухаалаг самбар. Тийм, ухаалаг. Энэ уг нь бол энэ анагийнх байсан те. Тийм. Тийм би. Би хэрэглэх пенал, би пенал хамгийн сүүлд нь танилцуулах болохоор ийшээ түр тавьчих шүү. Энэ миний монгол хэлний дэвтэр байна. Нэгээд нэг заваан бичээл суудаг ш. За. Монгол хэлний дэвтэр байна. Танилцуулаарай. Бас юу ах вэ? Монгол хэлний ном байлгүй яах вэ? Ана бэр. За, энэ монгол хэлний ном дөрөвдүгээр анги. Тийм. За. Энэ математик. Математикийн ном. Юу юм, математик ном юм байлээ. За, математик дөрөвдүгээр ангийн ном тавдугаар ангид ороод бүр мартчихсан байж шүү дээ. За, тэгж яах вэ? Энэ тэмдэглэлийн дэвтэр. Үгүй, тэмдэглэлийн дэвтэр гэж хэлж болно, ноорогч гэж хэлж болно. Дөрөвдүгээр ангид ороод бас ноороглох юм их байна. Е. За. Ийм юм байна. Тэмдэглэлийн дэвтэр. Аймар зөөлхөн энэ хардаа. Би яагаад бээлий өмссөн байгаа вэ гэхлээр тэгээд миний гар жаахан халтар болсон. Тэгээд би бичлэгээ хиймээр санагдаад угаахгүй хийчлээ. За, би бээлийгээ тайлаад миний гар жаахан цэвэрхэн тэгэхээр та нарт жаахан халтар байж байгаа. Энэ манай эгчийн дэвтэр биш шүү. Андаараа цөөхөндөө хийчих. Эгч бид хоёр нэг ижилхэн дэвтэртэй андуур. За, тийм ээ. Би хааяа эднийд орж ирээд дэвтэр мэвтрээ холилдоод яачтай. Энэ миний хөдөлмөж бариар. За, би энэ дэвтрийг өгч ирсэн шүү дээ. Тийм. Аймар их жаргацсан. Шүлтэй. Энэ номын төрөнд бид хоёр харагдаж байгаа болов уу? Харин миний таалал гарч байна. Ана маань номын тээвэр. Энэ бас Анагийнх би авсан. За, тэг би өгсөн ийм жинхэнэ номын тээвэр би ашиглаж байсан. Тэгээд Дөлгөөнөөд өгсөн. Энэ миний шугамны багц. Багц байна. Шугамны багц. Байна. За, За, ингээд нээрээ багцаа танилцуулъя те. За, танилцуулж байна. Энийг бас манай эгч өгч байсан байгаа. За, би өөр нь бол энэ нийл яриануудыг л өгч ирсэн болохос. Энийг өгсөн. Ээл энийг өгсөн. Аа, тийм, ер нь багцаар нь өгсөн юм байна. Гэхдээ энэ арай том. Ийм гурвалжин шугам. Та нар гурвалжин шугам энэ. Тэгээ би хаяад пенал минал мартчихдаг болохоор энд ингээд запас хоёр үзэг хийждэг юм аа бас хэрэг болдیں۔ Тэ Тэ. Ана манайд нэг сар амьдарсан. Нэг сар амьдарсан байна. Одоо нэг сар хэдэн хоног лээ? 10 хоног амьдарч байна. Удахгүй би угаасаа манайхан энд нүүгээд ирэх би гэр лүүгээ орно. Тэгээ манай энэ байранд өвөд ирнэ гэсэн шүү. Гоё. Ийм юм бэ. Ана. Дэлгэрээ. Манай Дөлгөөнөөд найзууд нь өгч ирсэн. Бас өөрт нь бас байдаг те. Тийм байдаг. За. Нэг Гортог байна. Ана харуулаач. Ийм гортог ийм хөөрхөн байгаа зү. Доторхын нэг тарах. За, ийм саарл гортог. Энэ хэмнэн дээр байсан явуугүй юм болохоор юм жоохон хэмнэн дээр дургүй. Тийм Үзүүрлэгч байна. Ийм хөөрхөн үзүүрлэгч. Ард талдаа нөгөө нэг юу нэгэ. Хардаа. Энэ ингээрээ. За. За, албан чинээ гарах юм. Бид хоёр харагдсан бол За, би гол нь харагдахгүй л ас юм л да. За. За, энэ бол За, өөрөө тань. Цэж байна. Би цээж бичих ер нь алдаж үзээгүй л дээ. Ийм гоё дэвтэрнүүд байна. Ирээчлээс авчихсан байгаа. За, цээж бичих дэвтэр. За. За, энэ дэвтэр. Математикийн дэвтэр. За, өөрөө Ном энэ бариарай. За, нэг ийм бас ном байдаг. Дөрөвдүгээр ангид өгсөн тэ? Тий. Тий. Надад өгсөн байхгүй. Би авч явахгүй. Энэ миний математикийн юу Гэ Монгол математикийн хуучин дэвтэр байна. Энэ миний дэвтэр шүү дээ. За, энд балруул энэ чинь пенал руу орно. Зөөр юу юм? А энэ шугамны багцанд нэг юм шугам байх шүү. За, нэг юм хөөрхөн гарын ялга шиг. Бас ийм шугамны багцанд ийм шугам байгаа. Бас л гарын ялга шиг гэдэг. За, бас ийм мөнгө байна. За, өөрөө танилцуулж. Энэ тэрнээс сайн авах юм бол 2000 төгрөг гараад ирж магадгүй. Ана тал. За. За. 1 2 3 4 400. Энэ 400. 500. За, 500. 600. 600. 700. За. 700 төгрөг. 700 зуун төгрөг байвал яг 100 төгрөг 800 нэг гоё юм авч За, ингээд хоёр талтай юм. Ингээд магадгүй шүү дээ. Угаалга. За. Аа, би хуурай сэтгэл явж байна. Ана сандал дээр сууж байсан. Сандалнаасаа За, тэгэхээр би зүгээр юу дахиад нэг юм хуурай салхи. Би бүгд байна. Түр зогсож байгаарай. За. Тэгээд миний цүнхэн дээр юмнууд дуусчихсан. Одоо пенал. Дан дан дан. За, цаана нэг хүмүүс хэрэггүй юм байна дөө. Хэрэггүй байна. Одоо сайхан та байна те. За, За, танилцуулж дараа дэлгэнэ. Ана та хамт танилцуулна штэ. Аха. Би сая намхан сандал дээр сууж. Бид хоёр байраа солиод. Би жоохон нааш болол гол юм би. Тэгээ. Энэ бал байна. За, мэдээ бал. За, байж байна. Хайч. Дэлгэнэгээ хайч. Ана би өгсөн балруул. Яа, янзын гардаг балруул штэ бас. Үгүй, янзын арилгадаг балруул штэ бас. Гоё юм штэ. Анагийн өгсөн Бал. харагдаж байгаа болов та? Энэ харагдаж байгаа манай хаа. За. Би нэг Бид хоёроос би мөнгөө төлөвлөж байгаа тайна. Тийм. Хоёр адилхан. Тэгээд ер нь бол бид хоёр утсан дээрээс таблет дээр бичлэг хийж байгаа. Тийм ээ? Яг мэргэжлийн камер байхгүй. Тийм. Гэхдээ явах вэ. Тэгээд Нэг юм байна. 0 0 0 юм бол. За, энийг хэлж чинь. Энэ аймар жижигхэн олон ангийн байл заяа. Гэхдээ дөрвөн үг заяа. Ингээд бариад бичсэн. Энэ улаанаар гардаг, хараар гардаг, цэнхрээр гардаг, ногооноор гардаг гэж бас байгаа. Ийм будгийн харандаа би ер нь будгийн харандаа их тааж үздэг шүү дээ. Тийм үү? Ингээл ийм хэдэн будаг. Надад тэгэл 3 4 шүү дээ. Юу 3 будгийн тэгэл 5 5 6хан л одоо 6хан л ингээл би тэгвэл ингээ аймар олон буд тэр ийм 3 буд 6 буд ийм надад 3 харандаа байна. Ямар гурван харандаа вэ гэхээр нэг нь хүрдтэй. Нэг нь хүрдтэй. Нөгөө хоёр нь зүгээр энэ ийм хоёр нь боловсролтой, нэг нь боловсролгүй. Тана. Тий. Ийм бас бал байна. Би баахан олон бал авч ирсэн юм байна. Ийм улаан өнгийн бал байна. Дахиад нэг улаан өнгийн бал байна. Дүү бид нар адилхан шүү дээ. Коромитай Балруул. Анаман өгсөн. Ийм бир байна. Үсээ бооход хэрэгтэй болохоор ийм боолт. Бүр пеналын дотор чинь боолт явж шиг. Нөгөө хаяа хичээл дээр экзамен тасрах юм уу эсвэл үс хэсэгэд байдаг үед боолт гаргаад ирээ болтгүй. Анагийн тасдаж өгсөн балруул байна. За. Тэгээд юу ч явах шүү. Одоо юу ч авахгүй та нарыг тухгүй болохоор. За, тэгээд Дэлгүүнүүгийн бичлэгэнд ингээд Тэгээ та нарт үзсэнд баярлалаа. Дараа дараагийнхаа Лайкаа дараад subscribe хийгээрэй. Дараа дараагийнхаа бичлэгээр уулзъя. Түр баяртай.